цаг хугацаа бодол мэдурсовч уран бүтээл бүтээсэн дүрээрэн бидний сэтгэлд хоногшин үлдэж он жилиг зогсоох мэт үүр тадгалагдсан энэ хүн бол Нямдгийн Цэвэн Арвдан юм. Ингээд ард түмний нэрлдгээр ангийн байцаагчаан эргэн дурсъя. Нямдгийн Цэвэн Арвдан гэж. Би бол одоо хүний дээд хүн дэндүү цайлганы дээд жинхэнэ нэр хүний сэжим харвуруу бодлыг их тээж үздэггүй тийм хүнийг Цэвэн Арвдан гэж нүүр барда. Энэ одоо намайг тэгээ хэлчин. Энэ одоо намайг тэгээ тарж байна. Тийм ямар ч тийм хар сэр байхгүй. Ярих юм аа бол ярьсан шиг ярьдаг. Хэлэх юм аа юм бол хэлсэн шиг хэлдэг. Ийм сайхан байла. Би тэр өстой дэндүү дотны найз. Жүдэшин Цэвэн Арвдан Монголын театр киноны бас нэгэн томоохон уран бүтээлчийн нэг гэж би тодорхой бодож байна. Театрын дайсна Монголын кино урлагийн одоо дэлгэснэ бас үдийгээр одоо богино хугацаанд уран бүтээлийг тойруулж байсан боловч маш төв нөхцөлтөөд өөрийгөө бол тодорхой илэрхийлж өгсөн жүжигчин гэж ингэж бодож байна. Бай хүүхэд чи басаач? Аль байрнаас ирсэн? Аа? Хэдэн номер бай? Хойн хоор наад орч нь юугаар харахгүй байна уу? Тэр зүлгэн дээр хэвэнд нишээд явчлаа. Согт юм уу да? Тэр хар зугаа гинэ. Хэрвээ итгээд байх нь. Хулигаан тарайчхад чамсаг юмнуудаас болж зүлгэний хайс биш малын хашаа барьж байна. Жилийн жилд өдий төдий хүчрэнг зарж зүлэг бот суулгаж байна. Тэгэхэд чи ингээд таачны өөрөө аль барьны хүлээ? Үгүй ээ. 20 дугаар барьны балбар гээд та сая зарлаад байв да. Би гэрте орж нэг аяга юм ууж чад гараад ирлээ. За зүгээр. Оох! Бүн ч одоо юу вэ хөөе? Юуг нэ? Чи ямар бадлын юм баяр юм бичиж гудамж талбай бузралж байдаг байна. Ёстой үзүүл сурталгүй юм. Шалдахгүйсэн. Ярьлахгүй даа. Тэр авихан бүтээсэн дөрүүдээс болон бичиж тэмдэглэсэн гар бичмэлүүдээс уншиж тэнүүлж бас ингэж судалж явах явцд бас өчнэн зүйлийг сурж ойлгодог. Сургуульдаа сурж мдэггүй байсан зүйлүүдээ бас давхар хажуугаар нь их тань мэддэг жүжигчний мэрэгжил гэдэг ямар сайхан мэрэгжил болох. Аа мон тэр мэрэгжилд ямар их дурлж байсан. Тэр мэрэгжлэгчний хайртай байсан. Тэр мэрэгжлийн нэр хүндийг тэ хамгаалж байхын тулд өөрөө амьдралынхын туршид зүтгэж байсан, өөрийнх нь зориг нь байсан. Тэр бүхний би бас жижиг өчөхөн гэсэн бас ойлгож авдаг юм. Одоо тэр үед чи бид нар монтажн дээр аяух сууд гэсэн ш. Одоо тэр жагмаггүй юм. Шүүн өдргөөс сууш штэ. Тэр ажил ихтэй байгааг мэддэг хамгийн гол нь. Тэгэл ямар сайнтай хоол өртсөн ирж яах вэ те. Тэр нэрнэ гэж чамаг илүү хоол илүү хон ном гэж 2 жилдөө тавлаа гэсэн ирдэг байхгүй юу? Нямдгийн Цэвэн Арвдан Монголын орч үеийн театр киноны өөрөөс дахин татчих байхартай жүжигчинтэй би хамт нэг сургууль сурч байсантай их баяртай юу. 1974 онд Ленинградын одоогийн Санкт Петербургийн театр хөгжим киноны дээд сургуульд намайг одоо дөрөвдүгээр курст ороод байхад энэ Цэвэн Арвдан маань оюутан болж ирсэн. Хүүхэдтэй
театрын майн үлгэрчээр ерсэн ба. Тэгээд манай сургуультууд Нямдгийн Цэва Аравтан гуга, Цэва Аравтан гэрхэд Орсууд үйлэх хүндэлтэй байсан. Ягаад гэвэл тэр өөр их өөрмөц санаатай. Их ошин, аляа, маргаа санаатай. Оросч бай, монголч бай, гадаад оюутнаас Цэва Аравтан гэрхэд нэг гэрэл гэгээгээл хүмүүсүүд хөвчтэй болоод өөр амьсгал нэг тийм маргаа байдлаар хоорой хүмүүсүүд их хүндэлдэг байсан. Хэл усан мэдгүй ч гэсэн Цэва Аравтангийн гаднах зүрх байдал. Тэр нүдээр нь тэр цайлхан сайхан монгол хүний сэтгэл нь их л ирдэг байсан байна. Хочичин. Та нар чинь юунд ингэтлээ чичрээ? Тэв хөтөн байгаа мó? Үгүй тайхтан юм. Хирээ мэдэрээ та нар. За донгэрсөө. Чам ас болж байгаа юм. Дими юм жалчаа зүгээр. Яна. Жүжигчин өөрийгөө тоож эхлэх юм бол жинхэнэ жүжигчин байхаа болно гэсэн нэг тийм өөрийнхөө тэмдэглэсэн айгуу тийм хатуу бөгөөд бас үнэн хэлсэн тийм нэг үг байдаг юм билэ. Дүр бүтээн гэдэг бол улс тий болгосад алдсан тайлхын тийм алдаа. Тэгэхээр дүрийг мэдрээд дүрээр амьдраад амьлаа тэр дүрийг амьлуулад тэгээд тэр дүр дараа нь бүтэн болсон байхыг дүр бүтжээ, бүтээжээ гэж бодлоохоос биш. Эхлээд дүр бүтээн гэд давхаад хий хоосон тоглоод амьсгаадаа сэтгэл тоглоод ингэж явахыг бол би бол муу жүжигчин гэж үздэг. Тэгэхээр Цэвэн Арвдан болов жинхэнэ дүрээр амьдардаг, тэгээд амьдрсны хэрэг тэр дүр нь амьлдаг, тэр амьлсан дүр нь бүтэн болж бүтдэг. Нэг сайхан сэтгэлтэй тийм говийн нэг сайхан хүн явж исэн. Тэгээд их гоё шүлэг уншин, их гоё тийм үн өгөхтэй тийм шүлэг уншдаг. Тэгээд тэр шүлэг надад их уншиж өгдөг. Урлагийн өрдийн дурсан жан санагд зай үдний ширээний ард дарс тулгах гэж хүндүг тэнгэрээс дуудаа юм. Данч эрт аваад явлаа даад. Давтад дэшгүй дэрчин ангийн байцагчд гэж нэг тийм сонин нөхөр нэг дүрлэгэнсэн алга нүдтэй нэг тийм улаан дээлтэй ингэрний задгаа нэг том урт нудрахтай тийм нэг намлдсан алхаатай тэгэл нэг тийм шөвөлдсөн тийм нэг сонин хүн орж тэр кино програмд орсон. Ангийн байцагчийн тухай харахад бид нар зүгээр хамтан гэдэг хүнийг мартаж Тэр сум орон нутгийн байгаль хамгаалах тэр ажилтны дүр төрх бол Цэвэн Аравтангийн дүр төрх хамгийн тодорхой бөгөөд бас тэр чинь бол зүгээр тийм хошигнолын өгөөдлийн аястай тийм уурлаж хийсэн дүр лтэй. Үнэхээр нөхөрлөж чадд. Нөхөрсөг өгөөд найрс. Үг яриа. Хүйл хөдлөлийн бусад хүмүүс өөрийн ирэхгүй инээд бэлгэлдэгсэн. Тийм дээч ард түмнийхэн хайрыг татж бид нэрээ хүндлүүлж бишрүүлж чаддаг эгэл нэгэн байлаа. Гинэн гэгэн ер нь хүн гинэн гэгэн чанараа алдахаараа дадгийн шаардлага. Тэгэхээр хамгийн гинэн гэгэн
гинхэн чанараа алдааг юм бол одоо миний цэвэр. Тэгээд өрчин зуухан гээд өрчин зуухан асаагаад тэгээд уулна гээд таган тавихаа зэрэг өөрөө ингээд нурмлаад уугаад асах хэрэгтэй байтал манай хурдан асаах гээд уртлихын цоргоор ингээд үлээгээд тэгээд үлээсэн чинь нурм нь бууж орж ирэв ингээд нөхөмсөн өмсгөл үл ачихгүй гэж. Тэгээд юм хундан хундан нөхөмсөг алгалахор ч хүн тийм ачин нилийсэн ачин болд юм биш. Тэгээд юм хундан ачин 16-аа би өөрөө төглийн үрц хавгц юм шиг чиэд хавгц юм яц гэж. Гүг тууч нөгөө үрцэн зурчин зүгээр түл жалан галдлаа шүү. Яас юм? Яг өмнөөс нь ингээд үлээж исэн чинь бөө нурм болж байгаа. Хүмжиг байхгүй гоо. Хүн битээ хэлээ. Ийм гинэн тийм гайхалтай. Амарлын сүүл сарын уруу хорс хайрх шиг. Найр өндөрлөхгүй сүүчийн тэр дугуураа шиг. Зүрх цэссэн хөвчин төгсөгийн тагт шиг. Зүүдэнд очирх хүрээний сэрхийн жаргал шиг. Үсэнчтэй утхны үзүүрт үлдсэн цус шиг. Өхлийн шарахтай араатны эцсийн ганц чарлаан шиг. Айгүй нэгэн дурлын эзнэн болж явлаа. Хоримын үрлэг автлаан гордлог тасархгүй сэтгэл явлаа. Ханичл маань намайг нэг сайхан сэтгэл дүүрээр явуулдаг байсан болохоор хүн бол хүнийг бол сайхан сэтгэлээр л их сайхан дүүрөө явуулах хэрэгтэй юм шиг байлаа. Би бол хүнийг өхөдгөө гэж үздэг тийм тэнэг хүн л дээ. Одоо яг одоо нэг юм дээлэмс, энэ малгайс, энэ ясыг ороос нэг юм мах ингээд тэгээд дуусчих. Тэгээд жинхэнэ хүн нь бол ингээд гараад явна цааш. Мэдээж дуусахгүй хэрэгтэн сүнс гэсэн. Тэгээд чиний харамтан бол үнэхээр сүнслэг. Одоо жинхэнэ байхамшигтай ариун сүнслэг юм. Чиний харамтан гэдэг найгийн хөвгчл баясал хүнд инээд байсал бэлэглэх энэ чанар бол их хоолгон тахах юм аяс. Ер нь инээдм гэж юм бэ? Инээдмийн хошин юм гэж юм бэ? Бурханаас заяасан хоолгон хүмүүстэл тохиолдох зүйл шүү дээ. Одоо нэг марзганах биш. Марзганах биш зэвэр одоо байхаар хүнд инээмсэглэл баяр басэл бэлэглэж чаддаг байснараа үнэхээр дахин татгахгүй хоолгон жүжигсэн байс. Үндэн туйлын өвөрмөц энэ хүн Монголын урлагийн тэнгэрт тодоос тод нэгэн одон болж ялалдсан үлдсэн байна.